Санхүүгийн зохицуулагчор Лексембургийн хөгжлийн хөтөлбөрийн Мон Тэг дөрв төслөөс хамтран санхүүгийн зах зээлийн эрсдлийн удирдлага 2012 онц практикийн семинарыг 2012 оны 1-р сарын 21-нд Эх Тэнгэр цогцлолборт зохио байгуулсан билээ. Энэхүү онц практикийн семинарын агуулга санхүүгийн зах зээлийн эрсдлийн удирдлагын талаар санхүүгийн зохицуулагч орноос авч хэрэгжүүлэх бодлого, үйл ажиллагааны чиглэлийг наривчлан тодорхойлгож чиглэгдсэн бөгөөд семинарын хүрээнд хорооны зохицуулалтын хүрээний байгууллагуудад нэвтрүүлэх, сайжруулах шаардлагатай байгаа эрсдлийн удирдлагын тогтолцоог бүрдүүлэх, санхүүгийн эрсдлийн шинжилгээ, үнэлгээний арга, аргачлалыг хэрэглэх, олон улсын туршлага, стандартыг нотлуулах зэрэг асуудлуудыг хамруулан хэлэлцсэн. Тус семинарт нэг талаас санхүүгийн зах зээлийн оролцогчдыг төлөөж мэрэгжлийн холбоо, нөгөө талаас эрдэмтэн судлаачид, үндэсний болон олон улсын экспертүүд, эрдэм шинжилгээ, судалгааны байгууллагын төлөөлөгчдийг урьж элтгэлүүдийг дараах чиглэлүүдээр хэлэлцлээ. Үүнд санхүүгийн зах зээлийн эрсдлийн удирдлага, хөрөнгийн зах зээл, үнэт цаасны зах зээл, даатгалын зах зээл, бичил санхүүгийн зах зээлийн эрсдлийн удирдлага гэсэн салбар хурлаанууд нийт 20 орчим итгэл хэлэлцүүлсэн ба санхүүгийн зохицуулах хорооны удирдлагууд, мэрэгжлийн оролцогчид зэрэг 100-а төлөөлөгчд оролцсон болно.